Эд оргил үедээ бол 6-700 машин болвол тээвэр хийж байсан. Алтан гадуус одон авахуд ч нэ одоо бөөм баяр болоо. Дарвын орой жихэгэд тийм жихэд одоо чи жихэр энтергээд тийм. Тэгээд бэрхшээл эмнэлэгч нэг 69-тай байжгаад нэг сургаан машин авсан. 66 онд бидний аймгийн бодлогод бичигдсэн төгсөлтэй байна. Тэр хараа иргэн ерөнхий нэр Малиев төгрөөсөн чинь ам очсон тэврээд уйлж байгаа. Арын үлдээ цаган хатгалсан. Яхан ухаж гисний. Багш явдаг.